Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Нийслэл Улаанбаатар хотын хуан Монгол улсын хуан амын 47.5% төрсөө. Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бүртгэлтэй аж ахуйн нэгжийн 75.8% нь Улаанбаатар хотод байнга байрлан үйл ажиллагаа явуулж дотоодын нийт бүтээгдэхүүний 64.7 орчим хувийг үйлдвэрлэж байна. Иймхүү Улаанбаатар хот нь Монгол улсын эдийн засагт үлэмж нөлөө бүхий хүн ам, эдийн засаг, бизнесийн зохицолбор төв болоод байна. Гэсэн хэдий ч хүн амын хэд төвлөрлтөд холбоотойгоор сургууль цэцэрлэг, эмнэлгийн хүрэлцээ хангалтгүй, автосамын ачаалал хэтэрсэн, өрх гэрийг захилгаан дулааны тогтвортой их үүсрээр хангах, гэр ороолын дундх автосамын асуудлыг нэг мөр шийдвэрлэх, ногоон байгууламжийг нэмэгдүүлж агаар орчны бохирдлыг бууруулах зэрэг олон асуудал Улаанбаатар хотод тулгамдж байна. Цаашид Улаанбаатар хотын хөгжлийн бодлогыг шинээр тодорхойлж, эрүүл аюулгүй амьдралын таатай орчин бүрдүүлэн, олон төвд сууршлын тогтолцоонд суурилсан, олон улсад өрсөлдөх чадвартай, иргэд олон нийтийн оролцоонд тулгуурсан сайн засаглал бүхий аялал жуулчлалын томоохон төв болгон хөгжүүлэх асуудлыг улсын их хурлын байнгын хорооны төвшөнд авч үзэх шаардлагатай байна. Иймд Монгол улсын их хурлын тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 1-р хэсэгт байнгын хорооны эрхлэх асуудлын хүрээний тодорхой чиглэлээр төр хороо байгууллага ажилуулж болно гэж заасныг үндэслэн Улаанбаатар хотын хөгжлийн бодлого эрхэлсэн төр хороо байгуулах талаар улсын их хурлын тогтоолын төсөл боловсрууллаа. Тус хороонд олон жилийн туршид хоригдлогдсон Улаанбаатар хотын иргэдийн өмнө тулгамдж байгаа эдийн засаг нийгмийн асуудлыг хот өөрөө бие даан шийдвэрлэх төсөв хөрөнгийн чадвартай, эрх мэдэлтэй байх эрхцэн үндсийг бүрдүүлэх хууль холбогдох хууль тогтоомжийг шинжлэх боловсронгуй болох чиглэлээр төлхөө ажиллах болно. Улсын их хурлын эрхэм дарга гишүүдээ энэхүү эрх тогтоолын төслийг хилцэн дэмжиж өгөхийг та бүхнээсээ хүсье. Баярлалаа.